нийслэлийн засаг дарга Улаанбаатар хотын захирагчаар бас одоо нэр дэвшиж байгаа Сумын озер гишүүндээ баяр хүргэж амжилт төсхийг хүсэж байна. Тэгээд хүн амын одоо талаас доошгүй хувийн амьдарч байгаа энэ одоо Улаанбаатар хотын эрүүл аюулгүй орчныг одоо бүрдүүлэх маш том хариуцлагатай ийм ажил оногдож байна. Тэгээд таныг бас одоо нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч засгийн газрын гишүүн, улсын их хурлын гишүүн гэдэг ийм ариун их туршлагатай учраас одоо бас энэ туршлаган дээрээ үндэслээд Улаанбаатар хотыг бас одоо сайхан ийм эрүүл аюулгүй орчинг бий болгоход маш их одоо өөрчлөлт хийнэ гэж бас найдаж байна. За ялангуяа бас одоо энэ Улаанбаатар хот чинь хамгийн их одоо захын гэр хорооллол дээр өнөөдөр босрал болоод эрүүл мэнд энэ төрийн өөрчлөлгийг жигд хүртээмжтэй хүрэх гэд бас илүү их анхаарч ажилласаа гэж хүсэж байна. За Улаанбаатар хотын хамгийн их тулгамдж байгаа асуудлууд бол мэдээж одоо энэ хог хаягдал, эрүүл аюулгүй орчин байгаа. Тэгэхээр энийг одоо бас ямар ч хэлсэн нэг Улаанбаатарыг хамгийн түрүүнд хоггүй болгоод ялангуяа одоо энэ хөрсний бохирдол, усны бохирдол энэ тал дээр илүү их анхаарч агаарын бохирдол дээр илүү их анхаарч ажиллаарай гэж хүсэж байна. Тэгээд Улаанбаатар хотын одоо нэг яг нийслэлийн эрхцүүн байдлын одоо энэ эрхцүүн статус, эрхцүүн, хууль эрхцүү бол бас яг сайн бүрдээгүй байгаа. Төрүүний парламентод бас орж ирсэн одоо төсөл үнэхээр бас хангалтгүй байна гэж үзсэн. Тэгэхээр та бас одоо яг энэ эрхцүүн байдлын хуулийн дээр илүү их анхаарал тавиад энийг одоо шинээр оруулж ирэх хэрэгтэй. Тэгээд Улаанбаатар хотоос сонгогдсон гишүүдтэйгээ илүү их хамтарч ажиллах хэрэгтэй. Тэгээд бас дэмжиж ажиллахыгаа бас илэрхийлж байна. Танд амжилт хүсье. Баярлалаа.